За, who's next? Let me see. Хамоодод ор 200 иргэнэ. За, okay. За, тэгээд энэ дээр шууд Тамирын би хамооддын юун дээр л сонссон байгаа. Instagram хийсэж байгаа л нэг сонссон болохоос бүтнээр нэг сонсоогүй байгаа. Тэгээд энэ дээр хэдүүлээ шууд live 5 өдрийн цацгдсан 74 мянган үзэлттэй Б Тамирын дахин нэгэн шиг шин дуу болох Хамоодод гэдэг дууг хамтаа сонсъё. Тэгээд энэ дээр бол Proud by Mad Bishul болон Dope Boys Music гэсэн хүмүүс хамтарсан байна. Оо, heavy shit. Би beat-ийг хальт сонссон, бас heavy shit. Энд бол үг нь байгаа юм байна. Үгийн шууд крюлер өчсөн байна. За, okay. Mad Suvi, Б Тамир, Proud by Mad Bishul болон Dope Boys Music. Let's fucking go. God damn, you know who I am. Heavy shit. Мм. Яа, чих чих. Мик зэк мөргөн зөргөө шагаад шин. Мэсу. Сисиг юм байна. Гадуур ирэхгүй шиг камер байсан чи өөрөө чайдлан байсан. Дуучин гарсан бизнес найзсан чайдлан байсан. Баг байхад мок авч байгаа гучаар найзтай байсан. Мэнс найзан зарим мөрдөн дээр айлчтай байсан. Одоо зарим байхгүй мэн нарийн орон тоосон хаан. Цагаагаар нүүрч чүгөө тариудан мэн зоосон аав. Бацан байхад бацан дүүгээ тэр тон тэгээ тоосон аав. Зүгтээ дүрэлтий чи гэхдээ мэн чи боосон аав. Өдөржингөө мөнхийн төрөж дарахтаа намаа карман дотор түнтийн. Даалаг камер 100 болгон нүүрч чимээ дүнгийн. Юу намаа юу. Та нар яг энэ дууг илэрхийлж байгаа комментүүд нэг эможиг хөр шата комментэн дээр. Ажилтдаг байсан. Эй. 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 Пүү. Мөнгө бодлог сайн байна одоо яах вэ? Цагаан эднүү луун чигнүү надад хамаа байхгүй тий. Мөнгө төрөг байхгүй гэж мэнчиж ирсэн шааж тий. Сая тэгтээ юу хүчгүй юм? Би сайн ойлгохгүй байна. Авижтэй мөнгө өгсөн бодлог сайн байна одоо яах вэ? Цагаан эднүү луун чигнүү надад хамаа байхгүй тий. Мөнгө төрөг байхгүй гэж мэнчиж ирсэн шааж. Thank you, thank you, thank you. Хар ажлыг жоох байсан жин дөрөв минь ажилласан. Стил юм шаачлсан хамт юм наачлсан. Зөндөө хүмүүс тийм үзүүлэн гайхалтай талмаачлсан. Зарим нэг татаархал байсан, шаавал тэдний шаагал байсан. Санаа байсан, саач байсан, мялстатан чаач байсан. Ажилтахгүй ажиллаж байсан, өрсөлдөхгүй ялж байсан. Хүүгэр цаачлсан, хүүтэн байхад таалжлсан. Явж байхад цагдаа зогсож барьжлсан. Нэг чиг хэлэхгүйгээр хүмүүстэй ойлголцож ярьжлээсэн. Миний хамт там бэ. Зарим нэг нь нэж байна, зарим нь нэрхгүй. Миний хамт Ордоор өдөг энэ юм уу те. Туранхай аста гэхдээ мань хамаа бүдүүн орно. Хэдэн хүмүүс сонсоод ирэхэр гарууд дэндүү дүртэй орно. Нам намдаа орсон намхан байна луугай луунга чихнүү надаа хамаа байх үү дээ. Мөнгө төгрөг байхгүй гээд мань чин мань ч гэсэн шаажл байсан, хар ажил хийж л байсан болох байсан. Жинлүүрээд жин жинлүүрэнд минь ажиллаж байсан. Жинлүүрэнд минь ажиллаж байсан. Стил юмаа шаажл байсан. Хамууд юмаа наажл байсан. Идэхгүй ялжл байсан. Өө идэхгүйгээр цадчил байсан. Хүйтэн байхад халжл байсан. Ээ. Мөрөөрөө явж байхад цагтаа зогсоод барьчл байсан. Нэг ч үг хэлэхгүйгээр хүмүүстэй мань ч ойлголцож ярьж л байсан. Ээ эй ай ау ау ау. Миний хамтан байна. Миний хамтан байна. Let's get it, boys. Let's get it. Yeah, donation дараалалаар нь явж байгаа шүү, boys. Thank you, thank you. Happy. Нилээн happy. Хөгжмийн хувьд ч гэсэн яг энэ beat эн дээр бол ийм байна, энэ ийм байна гэл ярьдгаараа яриад явах болно. Гэхдээ ер нь ихэд ер нь юмыг төрөлжүүлэх жоох хэцүү болчиход байгаа хөгжмийг ялангуяа. Artist гэдэг нэрэн дор бүгд яг хүснээ хийдэг болсон болохоор үйлчж болон дуулчж болдог болсон болохоор бас баахан дэмцэн comment үүд байна. Ямар нэгэн яг. За, энэ бол хоёрдугаар. Яа, энэ бол амар шасуу. Yeah, let's do it. Matsui Records. Shout out to Matsui Records. Бэтамер. Matsui. Та, who's next, boys?